Залуучуудаа сонсгоодрийн эхний уулзалтаар залуу гэр бүлийн төлөөлөл 10 хосын үзэл бодол сэтгэлнаачлагыг сонсож харилцан ярилцаж зөвлөгөө мэдээлэл өгсөн үр дүнтэй уулзалт болсныг талууд хэлж байсан юм а. Залуу гэр бүлүүдийн зүгээс гарсан онцлог сэтгэлнаачлагаас дурдвал залуу гэр бүлүүдийг зээлийн хөнгөлөлттэй нөхцлөөр орон сууцтай болоход төрсгөөс дэмжих, залуучуудын ажилгүй байдал ажлын байрыг нэмэгдүүлэхэд онцгойлон анхаарах, орон нутгаар залуучууд ажиллах, амьдрах нөхцөл боломжийг нэмэгдүүлэх, за түнжлэн залуучуудын соёл урлагийн мэдлэгийг нэмэгдүүлж, түүгээр дамжуулан тэднийг хөгжүүлэхэд анхаарах, орон нутаг залуучуудын хөгжлийн чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа залуучуудын байгууллагыг дэмжих, мөн залуу гэр бүлүүд гэр бүлэрээ хамтдаа цагийг өнгөрүүлэх, төлөвт цагийн орчин нөхцөлийг нэмэгдүүлэх зэрэг асуудал орон нутгийн амгийн залуучуудын 90% нь тулгамдж байгаа гэдгийг илэрхийлсэн юм а. Залуучууд маань өөрсдийнхөө өмнө тулгамдж байгаа асуудал аймгийн өдөр төвшингийн хүмүүст бас хилж за залуучдын дуу хоолойг бас төр засгийн байгууллагууд бас тусгаж авч ажиллах зүй бас н шаардлагууд болгорч байна. Өнөөдөр Монголын нийт хүн амын 60% нь залуучууд байна. Ийм учраас залуучдын талаарх одоо бодлогыг бол одоо Монгол улсын хэмжээнд одоо бас анхаарч эхэллээ. Үнний одоо нийт эхлэл нь бол манай аймгаас сонгогдсон их хурлын гишүүн нийгмийн хамгаалалт хөдөлмөрийн яамны сайд Номтой 2 сайдын санаачлахаар залуучдын хуультай одоо болгож байна. Эхний хилцүүлгээр дэмжигдсэн. Тэгэхээр энэ хүрээнд ч ер нь залуучдын өмнө тулгамдж байгаа олон нийтлэг асуудлыг бол зайлшгүй сонсох ёстой зарим болжээ. Ингээд одоо бас аймгийн цэцэргийн санаачлахаар хэрэгжүүлж байгаа энэ залуучтай уулзах уулзалт эхний уулзалт эхэлж байна. Ингээд дараа дараагийн уулзалтаар залуучдын бас салбарын залуучдыг зөргөнөөр оролцуулж тэдний бодлого санааг сонсож ингээд одоо ажилдаа тусах ингээд одоо цааштай бас залуучтайгаа хамтарч ажиллах болно. За түнчлэн барилгын салбарын хөдөлмөрийн аюулгүй байдал хангалтгүй улмаас залуучууд эрүүлэн дээрээ хохирч байгаа асуудлыг хүндсэн. Мөн хувийн хөвчлийн байгууллагад ажиллаж байгаа ээжүүдийн хүүхэд асрах чөлөөний үед ажлын байрыг хэвээр хадгалах асуудлыг залуу ээжүүдийн хувьд хамгийн ихээр тулгамдсан асуудал гэдгийг онцллоо. Энэ мэдчилэн залуучуудад тулгамдж байгаа асуудлыг орон нутгийн удирдлагууд сонсож эхэлсэн нь цаашаалтай бөгөөд бодит үр дүн гаргахыг залуус хүсэж байна.